би зөв ойлгож байна уу, муу ойлгож байна уу? Нэг экспорт хийх болгондоо хурж ирж юм нас юу авах юм? Зөвшөөрөл одоо гэрчлэгээ авч гарах юм уу? Тэгэхэр чин одоо яам өөрийнх нь чиг үүрэгт нийцэх юм уу? Тийм болсон учраас лаборатори тийм боломж байгаа юм уу? Бодлого яам чин өөрөө юм механик ажил хийж болж байгаа юм уу? Тэгээ эн чин аль хаагаа өмнө нь баян улгийн бомтор экспорт гэж аж ахуй нэгжүүд чин Улаанбаатар руу ирэх юм уу? Чи бүр аж ахуй нэгжүүдтэй бүр их хүндрэлтэй төвөгтэй юм болгоо ашиж байгаа юм биш үү? Ер нь бүх юмыг ер нь дэш нь яам руу төвлөрүүлэн хүн суртал ингээд Улаанбаатар хотод хурж ирээл тэгээд экспорт зөвшөөрөл ирээд л ингээд хайгаал яваал сайт дээр хурж ирж уулзах юм уу? Яах юм их сонирхол юм болчиход байна. Тийм боломж нөхцөл байгаа юм уу яам? За боловсчлон сайт хариулах уу? За боловсчлон сайт дээр нэмээд тодорхой асуусан юм чи та асуу хэлж. Боловсчлон сайт дээр микрофон чинь нөхц. За 3 номерын микрофон ажлын хэсгээс хариулъя гэж байна. 3 номерын микрофоныг өгье. А бодлого төлөлтийн газрын дарга боловсчлон Наранбаатар гишүүний асуултанд хариулъя. Тэр одоо мал эмнэлгийн экспортын гэрчлэгээ яг ингээд давхардаад байгаа асуудал одоо байгаа учраас л энэ хууль ингэж явж байгаа. Тэгэхээр бид мал хөдөө чухал гаралтай бүтээгдэхүүний нэг цонхны экспортын системийг нэвтрүүлсэн. За энэ дээр бол хуучин одоо төрийн 7 байгууллагаас нийтдээ 45-6 одоо бичиг баримтыг бүрдүүлж 396 цаг буюу 13 хоног ажлын хоног зарцуулж энэ экспортын гэрчлэгийг бол авдаг байсан. Тэгээ одоо энэ өдөө чухам бирж дээр бид энийг төвлөрүүлээд өглөө 8:30-аас одоо өдрийн 12:30 гэхэд одоо экспортын гэрчлэгийг авах нөхцөлийг бол үүсгэсэн байна. Энийг энэ төрийн 7 байгууллагын бүрдүүлж байгаа материалуудыг одоо бүгдийн цахим системд оруулсан. Тэгээ тухайн аж ахуй нэгж бол одоо олон улсын худалдааны гэрээ аж ахуй нэгжийн гэрчлэгийнхаа хуулбарыг шивээд тэгээд бусад одоо холбогдох төрийн байгууллагууд энэ гэрээг үндэслээд зөвшөөрлүүдээ ингээд шаардлагатай материалуудаа одоо аваад зөвшөөрлөө олгоо явах ийм болцоо нөхцөлийг цахим руугаа оруулаад авах болцоо нөхцөлийг бол үүсгэсэн байгаа. Энэ талаараа бид нэр одоо удахгүй энэ 15-нд 11 сарын 15-нд хөдөө аж ахуйн бирж дээр энэ одоо нийтдээ 26 нэр төрлийн хөдөө аж ахуйн гаралтай бараа бүтээгдэхүүний экспортлох боломж бүрдсэн талаараа юм бас танилцуулга нээлтийг хийх энэ дэр байнга орны нэгшүүдээ бас урьж оролцуулж танилцуулъя гэсэн ийм төлөвлөгөөд. А энэ одоо энэ явж байгаа хуулиараа бол энэ зөвшөөрөл аваад явж байгаа мал эмнэлгийн гэрчлэгийг аваад тэгээ экспортын гэрчлэгийг нь мал эмнэлгийн гэрчлэгийг үндэслээд гайлийн ерөнхий газар дээрээс одоо энэ 20 цэрийн гэрчлэгийг гэж олгочихсон. Тэгээ энэ бол ингээд давхардаад байсан экспортын гэрчлэг. Тэгэхээр энийг бол нэг болгоё л гэсэн ийм хуулийн зохицуулалт явж байгаа. Тэгэхээр одоо ер нь бол хүн судаж хөнгөлдрийн сайдын одоо энэ засгийн газрын тухай хуулийн дээр эрхлэх 16 асуудал байгаа юм. Энэ дээр болохоор хамгийн чухал асуудал нь энэ мал амьтан ургамлын 20 цэрийн асуудлыг сайд эрхлэх ёстой. За тэгээд мал тарьмал ургамлын гаралтад хүнсний зүйл түүхийд болон хөнгөн үйлдвэрийн бүтээгдэхүүний экспорт импортын асуудлыг бас сайд хариуцах ёстой гэдээ ингээд тусгаад өгсөн байж байгаа. Гэх мэтэл хамгийн сүүлд салбарын хяналтын асуудлыг сайд хариуцгаар ингээд тусгаж өгсөн баг. Тэр энэ асуудлууд одоо ингээд яг сайд хэрэгжүүлж чадахгүй ингээд энэ зарим одоо энэ зөвшөөрлүүд нь ингээд гайл дээр нэг хэсэг нь явчихад байгаа учраас энийг нэг болгоё гэдэг зорилгоор л энэ хуулийг оруулж ирж байгаа. Энэ хуулиудын давхардал хийдлийг арилгая гэдэг энэ 6 хуулийг хамтд нэг хууль болгож оруулж ирж байгаа л ийм л асуудал байна. Одоо тэгээ цахимаар нийтдээ нэг 2150 за гамбалт гişүн асуултаа асууя.